Зуны амралтанд зориулаад бичих бясалгал онлайн сургалтаа хямдруулаад 20 мянган төгрөг болголоо. Хугацааг нь 2024 оныг дуустал хүчинтэй байхаар хөнгөлөөд байна. Нийтдээ 17 хичээлээс бүрдэн, хичээл бүр 3-аас 4 хэсэгтэй. Энэхүү хичээлийг бие дааж үзэж танилцсанаар бичих ур чадвараа сайжруулна, найруулах чадвараа сайжруулна, зөв алдаагүй бичиж хэвшинэ. Тэмдэглэл хөтлөх арга ухаанд суралцаж, өөрийн амьдралдаа дуудах сайхан бүхнийг бичиж тэмдэглэн сэтгэл зүйгээ засаж, далд ухамсартаа дамжуулах сайхан боломж олно. 11-ээс дээш насны бүх хүмүүст зориулсан сонирхолтой хичээлүүд таны амьдралыг бичих дадалд хөтлөх болно. Өөрийнхөө тухай түүхийг бичингээ алдаагүй сайхан бичиж сурах сургалтанд урьж байна. Бичих, унших, ярих чадварууд нь холбоотой мэдлэгүүдээс гадна нэг нь хөгжиж байж бусад чадварууд нь хөгждөг. Бүртгүүлэх бол чатаар мэдээлэл аваарай. Намтай болог.